Яагаад чи бид нэгнээ тэгж их харьсны эцэс тагцсныг, нэгэндээ юулэх сэтгэлийн урсгал яагаад гэв гэнэт боогцсныг, нэгэндээ бүхнээ зориулсан байтал яагаад юм төгсгөл ноогцсныг. Өчигдөр шүнжин бодлоо бид нэгэндээ хэн болсныг. Хамт байгаа тэрэггүй байсан шалтгаан, хамт байгаа түрээсийн байран шилтгэн. Удахгүй ам бүл нэмэгтэй бэлтгэе гэдэг байсныг мартах минь битгий. Өнгөрсөн бүхнийг бод битгий гэсэндээ бичиж байгаа юм минь бадгийг. Сэтгэл эмээс үгээр бүрийн гэгээ цаадгийг хүсэж байна мартахыг биш түүний цаадахыг. Надад чухал байгаагүй өглөөний цай, зүгээр чамайг гараас чи харах дуртай. Хамт явахыг хүсээгүйдээ биш заримдаа анхных шиг утсаар ярих дуртай. Чи мэдэж байгаа миний хүсэл амьдрах байсан чамтай тухтай тогтвортой. Гэхдээ би чадсан нэгнээ ойлгохгүй байж чадахыг чадвартай. Чи бид хоёр цаг хугацаа биш үнэнийг туусан, үнэн энэ дуусан. Үнэнээс цугтаа та холдоход дээ хоёлаа хүн биш болоод л дуусан. Хонгор минь хоёлаа суусан, тийм ээ, энэ чиний зүуд байсан гэж сан. Тэгээд л энэ өглөө төсөөр хоёр газар хоёлаа сэрсэн. Бидний адил төстэй нэг ч зүйл байгаагүй хэрнээ. Алдсан нэг хэсгээ олж байгаа мэт тайвширч билээ. Яалтай ч билээ уг нь хайртай нүнэ. Чамаар дүрсэн орвогийн би хаанан очиж хараа гэх юм бэ? Тэргүй байсан шалтгаан, хамт байгаа түрээсийн байран шилтгэн. Удахгүй ам бүл нэмэгтэй бэлтгэе гэдэг байсныг мартах минь битгий. Өнгөрсөн бүхнийг бод битгий гэсэндээ л бичиж байгаа юм минь бадгийг. Сэтгэл эмээс үгээр бүрийн гэгээ цаадгийг хүсэж байна мартахыг. Гурвыг чамайг сонсон, дөрвөд мартахыг хүссэн. 5:30 дүр цайсан, чамгүй өдрүүд харахгүй байсан. Тийм ээ, би өөр хүн хайсан. Тийм ээ, тэд хөөрхөн байсан. Чамтай адил талдыг найсан. Өдөр хоног үүдийн гарчиг найсан. Би боддог нүдний чин сан тунгалаг нүүр байсан байх. Түүнийг чин би ширгээхэд чи борооны үлээсэн байх. Бид хамтдаа гоё байсан даа, тийм гоё байсан. Дааш дундаа ганцхан зүрхтэй мөртлөө тархин хоёр байсан юм да. Гэвч хайртай чамдаа утсаар ярихгүй таславч, угсаа таарахгүй байлаач, устдаа дурсаад арилаач, уучлж чадахгүй байлаач, урдаас хаалга хаалаач, учрах ёсгүй тавилаач. Би хайртай чамдаа. Бидний адил төстэй нэг ч зүйл байгаагүй хэрнээ. Алдсан нэг хэсгээ олж байгаа мэт тайвширч билээ. Яалтай ч билээ уг нь хайртай нүнэ. Чамаар дүрсэн орвогийн би хаанан очиж хараа гэх юм бэ? Би боддог нүдний чин сан тунгалаг нүүр байсан байх. Түүнийг чин би ширгээхэд чи борооны үлээсэн байх. Бид хамтдаа гоё байсан даа, гоё байсан. Дааш дундаа ганцхан зүрхтэй мөртлөө тархин хоёр байсан юм да. Чи бид хоёр цаг хугацаа биш үнэнийг туусан, үнэн энэ дуусан. Үнэнээс цугтаа та холдоход дээ хоёлаа хүн биш болоод л дуусан. Хонгор минь хоёлаа суусан, тийм ээ, энэ чиний зүуд байсан гэж сан. Тэгээд л энэ өглөө төсөөр хоёр газар хоёлаа.